За, өдрийн мэндийг хүргэе. Монгол Хөлийн холбооны үндсэн дээд лигийн аваргад оруулах тэмцээний хоёр дахь өдрийн тоглолтууд үргэлжлэн явагдаж байна. Өнөөдөр эрэгтэй багуудын тоглолт Минтонет говь 1 Wolves багуудын тоглолтоор эхэлж байна. За яа хагас болохоо явлаа да. За, төв МиГ Wolves гэж нэрээр өөрчилсөн Мазихи Воксон гэж одоо Азербайджан, Иран иргэншилтэй. За, Приото ард хамгаалалт болсон. Гиндэн дармын хууралт. Приото гэдэг явсан. За, олон яалтнаар явуулаад гартаа явуулаад Приото. Оноо 4-3 анх хоёрын давуу тал 5-ын булан руу чиглүүлээд давуу талаар оноогоо авч байна. 2 оноос алдлаа Миг Wolves. За, үндсэн дээд лигийн аварга тэмцээний хоёр удаагийн шилдэг холбогч бас л одоо олон орны лиг тоглосон тоглогчийг авчирсан л байна да. Голд Искүүгийн оргил хагаад Довтон нар хамгаалтаас гараа явлаа да. Искүүгийн оргил Бархас хоёр гэсэн голын агсад тун гоё эхлүүлж байх чинь. Мегастарс 3-1-ээр Натур багс өгсөн тоглолт өчигдөр болсон. Анх хоёр. За, буцаж ирэхээр бол утгаа явууллаа да. Анх хоёр. Кишэл араас Пирото хаалгүй явсан, хамгааллаас гараад ирсэн бөмбөгөөр шууд 3 араас утгаагаа явуулаа. Та яа яа. Ямар аюултай тоглолт явж ба. За, багийн голын агч Бархас хоёр давалтан дээр гарсан байгаа. Сэндээш нэг дөрөв бөгсөн анх хоёрын довтолгоо шугам явсан. Хай. Бас л аюултай шугам гарлаа шүү. Хаалт Антины богино зайгаар бөмбөг гаргалаа да. Довтолгоо орууллаа. Тун гоё шугам явжээ. Анх Эрдэнэ нэг дөрөв оновчтой. Хоёроор Кишэлийн довтолгоо явсан гол яалт. Өрөөн шилжиж чадсангүй. Хаалт нийлэхээс өртөө дундуур нь гаргалаа довтолгооныг. За, гоё хаалт задалж байна да Цэрэнбаатарын холболтод. Гол Могсон дээр энэ пасан дээр хоёрын хаалт авчиж байгаа. Дахиад ганцхан хаалтаа гаргаж ирээд Гандалгын Цэндэвич тоглох амжилттай гүйцэтгэж байна. За, Цэндэвич Аянгар аймгийн Ц соц ширүүг нэг хуураад дараагийн бөмбөг Кишэлийн довтолгоо голын хаалтаас явууллаа. Кишэл 1997 онд төрсөн, бие өндөр метр 99-тэй бас л үсэрдэг тоглогч харагдаад байна шүү дээ. Итали тоглосон, Финландд тоглосон, Азербайджаны лиг тоглосон, Нидерландд тоглосон. 17 20 3 явлаа. Цэндээш. Цэндээш хамгаалсан. Цэрэнбатын талаар ирсэн бөмбөгдөр Пиротог довтолгоо явсан гол хаасан. Пирото дээр Искүүгийн оргил хаалаа. Искүүгийн оргил. Хоёр дахь хэвчийн тоглолтод бүрэн төгс тоглолтыг төлсөн Цэндээшийн довтолгоо хурцтай довтолгоо байна. Энэ удаагийн үндсэн дээд лигийн аварч оролцооны дүрмэнд тусгаж өгсөн байгаа. Могсны хаалт хаалтнаас явсан дээр хэсэггүй. Кишэлийн довтолгоо амжилттай. Маш сайн хамгааллаа. Хагасын довтолгоо шууд давал бөмбөгөө. За, татаж холболт болсонгүй зайтай. Дутуу холболт юм. Анх хоёр хоёрын хаалтны голоор орууллаа. Хаалтны голоор довтолгоо орууллаа. За, Миг Волвсыг өнгөрсөн жил олон шинжээр мастер Болтын Түвшинбат дасгалжуулж үндсэн дээд лигийн дундаа дүүргэж байлаа. Анх хоёрын хамгаалалт оновчтой. Пиротог довтолгоо хоёрын хаалтны голоор довтолгоо орууллаа. Пирото. Луис Пирото. Араас Кишэл Цэндээшийн хаалт. Хүслэрийн довтолгоо. Хүслэрийн довтолгоо явсан. Хоёрын хаалтны голоор оруулчудаа. Урд орж иж байгаа давалт юм. Хоёроор Кишэл хаалтнаас гаргалаа. Ай ай аюултай орж байгаа давалт юм аа. Могсны давалт. 3 араас хүслээр явах гэсэн холболт уначлаа. Намын довтолгоо. Намын довтолгоон дээр солилцоогоор орж ирэнгүүтээ хаалаад аз жаргал. За, тэнд биш 19 21 оны лигийн хошой өрлөмдөө ал. Коронжиготойгоо лигийн аварга авч өнгөрсөн өдөр мөнгө аваад. Яа. Шугам руу явуулж довтолгоо аюултай довтолгоо байна. Цэндээш. Сайн давлалт. Яа Вациха Мохсон хоёр дахь ээлжийн тоглолтод жигсэнд хийлээ. Тоглолт үргэлжлэхгүй гэдгээр энэний ээлжийн тоглолт шийдэн дээ. Нэгдүгээр бөмбөг сул явлаа. Ороод ирсэн мөнгөн дээр Молор Эрдэнэ хуралд Кишэлийн довтолгоо хурдтай довтолсон Кишэл хоёрын алдалт оруулжээ Дүүмийг. За нэг тэмцээн зохион байгуулагч хэлээд энэ 30 дахь жилтэйгээ золгож байна. Хаалада инх төрийн Молор Эрдэнэ. Пиротогийн довтолгоо. Урд тусад үнэхээр сайн тоглосон шүү. За довтолгоогүй шалгалаад давуу талыг авч байна. Хоёр ээлжийн тоглолтод давуултын оноо байгаагүй байсан хүсэлтийн өрийн давуулалт. За сайн мэрийн анх эрдэнэ анх өрийн давуулалтыг тун оновчтой хүлээж авч байна. Наман довтолгоо гоё явууллаа. Соёл Эрдэнэ аз жаргал. Могсон. За өмнөх хоёр дахь ээлжийн тоглолтын дунд үед давуулсан давуулалт чинь тун сайн давуултууд байсан шүү. Арагшаа гарангуутаа давуу оноо явуулж байна. Вазиха Моксны давуулалт довтолгоо давуулалтаас хоёр оноо авч онооны харьцааг өөрчиллөө. 2 болон 3 дахь ээлжийн тоглолтууд дээр оноо явууллаа давуулалтан дээрээс. За Пиотогийн шугамар эргэж болох юм. 3 араас цэндээ биш. Аа яа. Хамгаалалтаа юутай. Анх хоёр Дөлгөө дурдвал их олон тоглогч байна Дундговиос. Пиото. Хурлаа. Цэрэнбаатарын уралт. Цэрэг довтолгоонд анх хоёрын уралт. За осол хоёр гарнууд орж байгаа хүмүүн дээр ард Цэдэн шамгаасан анх хоёрын довтолгоо явсан анх хоёр дээр хаалт оровчтой. Довтолгоог болсон. А Кишэл. Сут төлгсөн. Я. Вазихи Моксны уралт. Тоглолтын нэг хэсэг боллоо. За ингээ гурван ээлжийн тоглолтод 25 22, 25 14, 25 17 харьцаатайгаар МИГ Волейбол төгсгөл хийж 2025 26 оны шинэ улирлын эхний хоёшлоо авлаа.